Dāni gyabsu che dāgi jinso jiwe so Lola penshir sangye dhruva sangye chodang sogye chonang la shang gyabsu che dāgi jinso jiwe so Lola penshir sangye dhruva sangye chodang sogye chonang la shang dāni Dāge jinso jiwe tsonam je lola benjer sangye dhruva sho. Rasui. Ya ta tene teren üme demek kyabra do üme demek re do. Өнөөдөр төв үзлийн түлхүүрийг орно гээд зарлачихсан байна гэж. 단 튼중 제만 리도 삼만. За, дараагийн дараа 7 хоногийн мягмар гаригаас эхлээд нөгөө юуны 6 тунгаар багшийн эг үзрийг бясалгах тэр бясалгал дараа 7 хоногийн хоёр дахьаас явах юм байна гэж. 어 야, 다 가장 똥이 돼야 데 뎁바 마조바 레스 лабрва. За, өмнөх хичээл дээр хоосон тэр нь за үнэнээсээ одоо бүтээгүй одоо талаар задалж ярьсан. ཆོས་ཞིང 다 군조비 초신 강다 강인데 다신 제비 테나 미니바 나히 초신 텐 땡 초니 양 ten 다신 제비 테나 라고 마레스. 아, 네 저준데 단다 소고기 달러 эмдэлаагүй байсан надад шинжээ. рэ. За, өмнөх хичээл дээр за нөгөө чойжингийн талаар ярьсан. За, үүнээс хойш нөгөө энэ чойжин гэдгийг төвдөөр нь чойжин гэж явчихна. За, үүнийг одоо тайлбарлах юм бол яг ямар үгээр тайлбарлах вэ гэхээр юмсыг жишээ татаж тавьж байгаа тэр зүйлийг чойжин гэж байгаа шүү. Жишээлбэл одоо хаалга чойжин ч байдаг юм уу? А тэгэхээр одоо нөгөө энэ чойжноор одоо нөгөө нэрлээд одоо төвдөөр нь хэлээ явна шүү гэж. 샤 За, жишээлбэл одоо бумбаар одоо хумхиар жишээ татаад үзье. 슈신 뒀바 데 다신 제비 체나 때는 야 라고 요. За, нөгөө тэр бумб одоо нөгөө хумхи чойжинг сайтар ажиглан шинжилээд үзэх юм бол олдохгүй байгаамаа гэж. За, энэ нь одоо юуг хэлээд байгаа юм бэ гэхээр хумх өөрөө үнэнээсээ бүтээгүйг одоо хэлээд байгаамаа гэж. За, үүнтэй яг ижилхэн хумхийн чанар ч гэсэндээ сайтар ажиглан шинжилээд үзэх юм бол чанар нь ч гэсэндээ бас олдохгүй юм аа гэж. За, чанар тэр нь ч гэсэндээ ажиглан шинжилээ үзэх юм бол бас олдохгүй. 마타 차회 ан게 요바자 ян자 тэнэ демба чү 요 마레스 돈. За, нөгөө одоо нөгөө нэрийдсэн төдий за нөгөө алдаршсан төдий л болохоос биш одоо олдохгүй юм аа гэж. луи цахэр тэнэ я рабжи чүбали гомбо лүжү ги сон цаба хира рабжи чүбали. Тэпат казан дос рва. Хэл дээр гэж. 39-ийн нөгөө хоосон чанар гэдэг юм уу? Мгонбо ཀླུ་སྒྲུབ гэсэн. Гомбо Лүдү. За хэрс, луй за хэрс, луй. 누구? Аа. རག་སོང། ད་ལྟ་རྩ་ཤེ་ལས་འགོ་འཛུགས་དགོས་རེད། རེད་དེ་ག་དེ་པར་འགྲོ་ཚར་བ། རྩ་ཤེ་ལས་ད་མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་ཀྱིས་མཛད་པའི་རྩ་བ་ཤེས་རབ་དེ་རབ་བྱེད་མང་པོ་ཡོད་རེད་དེ་ནི་རབ་བྱེད 10 པ་ལས། За Нагаржуны одоо гэгэнтний зохиосон үндэс билгүүний одоо ном нь одоо зөндөө олон бодит одоо бүлэг ном байдаг аа. За түүний 3 дугаар бүлгээс одоо иш татаж гаргаж байна гэж. 아 가데 똥미 중세 똥와 중세 요바 저 메동 중세 요메나 똥와 요바 갈란 저 야와 남제 똥와니 따 군 ངེས་པར་འབྱུང་བར་གསུངས་གང་དག་སྟོང་ཉིད་ལྟ་བ་དེ་དག་བསྒྲུབ་ཏུ་མེད་པར་གསུངས་ཞེས་དང་ཟེར। За хэрвээ хоосон бус өчүүхэн байвал хоосон нь ч өчүүхэн байх болно. Хоосон бус өчүүхэн байхгүй аваас хоосон ч хаанаас байх билээ. За бурхад нар бээр хоосон чанарыг үзсэн бүхэн магадтай гарна хэмээн зарлигласан гэж. 어 야, 다 다동 제가 དྲུག་འགྲོ་སོང་ད. གང་དག་སྟོང་པ་ཉིད་ལྟ་བ་དེ་དག་བསྒྲུབ་ཏུ་མེད་པར་གསུངས་ཞེས་གསུངས་ཟེར་ད། དེ་བར་དུ་ལ། ཨོ་ཡ། ད་ག་དེ་སྟོང་མིན་ཅུང་ཟད་ཡོད་ཟེར་ཆོས་གཞན་བུམ་པ་དང་ཀ་བ་ལ་སོགས་པ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་སྟོང་པ་མ་ཡིན་པ་ཅུང་ཟད་ཅིག་རག་ཡ་ཡོད་པ་ཡིན་ན། За одоо нөгөө хэрвээ хоосон бус өчүүхэн байвал гэдэг дээр за хумих чойжин сайтар ажиглан шинжилээ үзэх юм болвол а བུམ་པ་འདི་རེད་ཟེར་དེ་ནང་ལ་ཅིག་བཙལ་ནས་རག་ཡ་ཡོད་པ་ཡིན་ན། За нөгөө хумих гэж ийм юм байна гэсэн одоо нэг тийм чанар дундаас нь одоо олдох юм болвол гэж байгаа. སྟོང་པ་ཅུང་ཟད་ཡོད་པ་ཁྱོད་རང་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་དེ་ཡང་བཙལ་ཞིང་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་ཏེ་རག་ཡ་ཡོད་དགོས་རེད། За түүнтэй ижилхэн хумхийн тэр хоосон гээд байгаа зүйл ч гэсэндээ сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол хоосон тэр нь ч гэсэн жоохон бас одоо байх ёстой болчих юм аа гэж. མི་སྟོང་ཅུང་ཟད་ཡོད་མིན་ན་བུམ་པ་ལྟ་བུ་དེ་ཀུན་རྫོབ་པའི་ད་ཆོས་གཞན་དེ་ཚོ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་གཅིག་བདེན་པར་གྲུབ་པ་རྡུལ་ཙམ་ཡང་རག་གི་ཡོད་མ་རེད་མི་སྟོང་བ་ཅུང་ཟད་ཙམ་ཡོད་མ་རེད་བ་སྟོང་པ་མ་ཡིན་པ་ཅུང་ཟད་ཀྱང་ཡོད་མ་རེད་བ་ཚང་མ་སྟོང་པ་རེད་བ། ད་བུམ་པ་ལ་སོགས་པ་ཆོས་གཞན་དེ་ཚོ་ཆོས་གཞན་དེ་ཚོ་ཀུན་རྫོབ་ལ་ཆོས་ད་ཀུན་རྫོབ་འདི་བུམ་པ་ལ་སོགས་པ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་སྟོང་པ་མ་ཡིན་པ་ཅུང་ཟད་ཀྱང་ཡོད་མ་རེད་བ། За сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол за одоо хумихаас ахуулаад за одоо нөгөө бурхад одоо нар ч бээр хоосон чанарыг одоо нөгөө སྟོང་ཉིད་མ་ཡིན་པ одоо нөгөө хоосон бус зүйлийг ཅུང་ཟད་ཀྱང་ཡོད་མ་རེད་བ་ཚང་མ་སྟོང་ཉིད་རེད་བ། Одоо бүгдөө одоо нөгөө хоосон одоо шүү дээ одоо олдохгүй юм аа гэнэ. ནི་སྟོང་བ་ཡོད་པ་ག་ལ་འགྱུར་ཆོས་གཞན་བུམ་པ་ལ་སོགས་པ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་ཚང་མ་མི་མཐོང་བ་མེད་པ་ཡིན་ན་ཡང་ནི་སྟོང་ཉིད་བ་མི་མཐོང་བ་ཡོད་མ་རེད་སྟོང་ཉིད་དེ་ཡང་བདེན་པར་གྲུབ་པས་སྟོང་བ་རེད་ཟེར་བ་དང། За үүнтэй ижилхэн хумих чойжин гэж байгаа. За сайтар ажиглан шинжилээд үзэхээр одоо нөгөө олдохгүй байгаа. А түүнтэй ижилхэн хоосон одоо олдохгүй байгаа учраас хоосон тэр нь ч гэсэндээ одоо олдохгүй юм аа. ད་དོན་དག་རྡོག་རྡོག་ཆོས་གཞན་བདེན་པར་གྲུབ་ན་ཆོས་ཉིད་བདེན་པར་གྲུབ་དགོས་རེད་ཟེར་གི་རེད་ཆོས་གཞན་བདེན་པ་མ་གྲུབ་ན་ཆོས་ཉིད་བདེན་པར་གྲུབ་གི་མ་རེད་ཟེར་བ་ད་དོན་དག་རྡོག་རྡོག। За маш товчхондоо болвол чойжин одоо үнэнээсээ བདེན་པར་གྲུབ་ན одоо чойжин дээр одоо тавигдаж татагдаж байгаа юмс үнэнээсээ одоо бүтсэн болвол ཆོས་ཉིད་ཡང་བདེན་པར་གྲུབ་དགོས་རེད। А нөгөө чанар нь ч гэсэндээ үнэнээсээ одоо бүтэх ёстой. དེ་ནས་ཆོས་གཞན་བདེན་པར་མ་གྲུབ་ན хэрвээ нөгөө чойжин одоо чойжин юмст одоо татагдаж байгаа зүйл одоо үнэнээсээ бүтээгүй бол ཆོས་ཉིད་ཡང་བདེན་པར་གྲུབ་གི་མ་རེད། За нөгөө чанар ч гэсэндээ одоо үнэнээсээ бүтэхгүй. ད་ཆོས་ཉིད་ཟེར་དེ་སྟོང་ཉིད་ལབ་བསྡད་ཡོད་རེད་ད། За нөгөө чони буюу тэр чанар гээд байгаа зүйл нь бол одоо нөгөө хоосон чанарыг төлөөлж хэлээд байгаа шүү. རྒྱལ་བ་རྣམས་ཀྱིས་སྟོང་པ་ཉིད་ལྟ་ཀུན་ངེས་པར་འབྱུང་བར་གསུངས། ཨ་ནི་སངས་རྒྱས་ཀྱིས་སྟོང་པ་ཉིད་གསུང་ཡག་དེ་ཨ་ནི་ཡང་ལྟ་བ་ངན་པ་རྨོངས་པ་མ་རིག་པ་དེ་ཚོ་བཟློག་ཡག་ཞིག་གསུངས་པ་རེད། За бурхад нар бээр хоосон чанарыг айлдсан учир шалтгаан нь болонгуут одоо нөгөө мунхгийн харанхуй одоо мунхгийг арилгахын тухайд одоо зарлигласан юм аа гэж. གང་གིས་ཐུགས་བརྩེས་ཉེར་བཟུང་ལྟ་བ་ཐམས་ཅད་སྤང་བའི་ཕྱིར་ཟེར་ད་ལྟ་བ་དེ་ཚོ་སྤང་ཡག་བྱེད་དུས་དེ་ནི་སྟོང་ཉིད་གསུངས་པ་རེད་བ། གང་དག་སྟོང་པ་ཉིད་ལྟ་བ་ཟེར་དེ་གང་རེ་ཁ་ཤས་ཀྱིས་སྟོང་པ་ཉིད་དེ་བདེན་པར་གྲུབ་པ་ལྟ་བ་ཡིན་ན། За одоо нөгөө үзлийг одоо нөгөө хорихын тухайд за энэ хоосон чанарыг бол одоо зарлигласан юм а гэж байгаа юм байна. За རེ་ཁ་ཤས་ཀྱིས་ཆོས་ཉིད་བདེན་པར་གྲུབ་པ་ལྟ་བ་ཡིན་ན། За нөгөө зарим одоо нөгөө хэсэг нь за нөгөө чанар гэж одоо яриад байгаа чөний гээд тэр одоо үнэнээсээ бүтсэн болвол དེ་ནི་དེ་དག་བསྒྲུབ་ཏུ་མེད་པ་སོང་ད་དེ་སོ་མི་རུང་ལྟ་བ་རེད་དེ་ཡག་པོ་མ་རེད་གསུང་དགོས་རེད་བ། ད་ལོག་ཤེས་རེད। Одоо нөгөө буруу үзэл юм аа. Одоо энэ бол одоо буруу гэж одоо няцаадаг. དེ་ཉམས་ལེན་བྱེད་དུ་རུང་གི་མ་རེད་ཟེར། ད་སྟོང་ཉིད་བདེན་པར་གྲུབ་པ་ཟེར་ཡག་དེ་ལོག་ཤེས་ཆེན་པོ་རེད་ཟེར་དེ་ཉམས་ལེན་བྱེད་ཡག་ཡོད་མ་རེད་གསུང་དགོས་རེད་བ་སྒྲུབ་ཏུ་ཡོད་མ་རེད་ཟེར། За нөгөө хоосон чанар үнэнээсээ бүтсэн гэдэг нь бол энэ бол одоо нөгөө буруу үзэл юм аа. Энэ одоо үнэнээсээ бүтээгүй гэж одоо нөгөө одоо няцаад юм. Одоо мэтгэлцээд байгаа гэсэн үг. ཆོས་ཉིད་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ཟེར་དགོས་རེད་བ་ད་རེད་བ། За одоо яагаад вэ гэхээр энэ нөгөө чанар гээд байгаа зүйл чинь одоо нөгөө янагуух одоо үнэндээ одоо янагуух үнэн шүү дээ. янгоо ཟེར་མ་རེད་བ чангоо ཟེར་མ་རེད་བ། Одоо нөгөө тондом мар. སྟོང་ཉིད་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ཟེར་དགོས་རེད་བ་ད། དོན་དམ་བདེན་པ янагуух үнэн. 샹고 ཟེར་དགོས་རེད། Үүсэхэн үнэн гэхээр དོན་དམ་བདེན་པ་ལ་ནམ་རྒྱུན་འཆར་འགོག་ལབ་འདུག་བ། нөгөөх нь би нөгөө монголоор мэдэхгүй чанагуухаар яваа. ད་དོན་དམ་བདེན་པ་དེ་འཆར་ཡན་འགོག་འཆར་འགོག་ཡིན་ལབ་དེ་རེད་བ། དོན་དམ་བདེན་པ་ལྟ་བུ་དེ་ག་རེ་ཟེར་ན་སྟོང་ཉིད་ལྟ་བུ་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ལབ་དགོས་རེད་བ། За өмнөх хичээл дээр одоо энээр хэлсэн. За хоосон чанар одоо хоосон чанар за нөгөө үнэлэхүй үнэн буюу тэр одоо нөгөө янагуухдаа орно шүү гэж хэлсэн. བྱས་ཙང་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ད་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་ན་དོན་དམ་དུ་གྲུབ་དགོས་འདུག་དྲན་མཁན་དེ་མང་པོ་ཡོད་རེད་བ། За үнэхээр үнэлэхүй үнэн юм бол үнэнээсээ бүтсэн байх ёстой гэж бодож байгаа зөндөө олон одоо нөгөө оюунууд одоо байх ёстой ད үсттэй. དེ་ལོག་ཤེས་ཆེན་པོ་རེད་ཟེར། За харин энийг одоо нөгөө няцаагаад энэ бол одоо том одоо буруу үзэл юм а гэж одоо. སྟོང་ཉིད་ལྟ་བུ་དེ་དོན་དམ་ཡིན་ཟེར་ན་ཡིན། нөгөө དོན་དམ་ཨེ་གྲུབ་ཟེར་ན་མ་གྲུབ་ཟེར་ལབ་དགོས་རེད་བ། За нөгөө хоосон чанар тэр нь одоо нөгөө үнэлэхүй үнэн мөн юм уу гэвэл одоо мөн одоо үнэлэхүй үнэнээсээ бүтсэн юм уу гэвэл үгүй гэж одоо хэлдэг шүү дээ. དོན་དམ་དུ་མ་གྲུབ་སྟེ་ཀུན་རྫོབ་ཏུ་གྲུབ་པའི་ཕྱིར། А үнэлэхүй үнэнээс бүтээгүй харин нөгөө чанагуух үнэнээс одоо бүтсэн юм а гэж. ཀུན་རྫོབ་ཏུ་གྲུབ་སྟེ. А чанагуух үнэнээсээ бүтсэн тэр нь ཐ་སྙད་དུ་ཡོད་པའི་ཕྱིར. А нөгөө нэрийдлийн төдий одоо байгаа одоо шүү дээ гэж. ད་སྟོང་ཉིད Нэрийдлийн төдий байгаа учраас ཀུན་རྫོབ་ཏུ་ཡོད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Нөгөө хоосон одоо чанар тэр нь одоо нөгөө чанагуух одоо байгаа гэж байгаа шүү дээ гэж. ཡིན་ན་ཡང་ཀུན་རྫོབ་བདེན་པ་མ་ཡིན་ཟེར་གྱི་ཡོད་རེད། Чанагуухт байгаа хэрнээсээ чанагуух үнэн бол одоо болдоггүй. Одоо биш. ཀུན་རྫོབ་བདེན་པ་མ་ཡིན་ཏེ་དོན་དམ་བདེན་པ་ཡིན་པའི་ཕྱིར་ལབ། За нөгөө чанагуух үнэн биш нь одоо бишийн шалтгаан нь юу вэ гэхээр а нөгөө үнэлэхүй одоо དོན་དམ་བདེན་པ་རེད། А нөгөө үнэлэхүй одоо нөгөө үнэн шүү үнэндээ одоо ордог шүү дээ гэж янагуух. བྱས་ཙང་དོན་དམ་ཡིན་ན་དོན་དམ་དུ་ཡོད་དགོས་འདུག་བསམ་ཡག་ད་དེ་ལོག་རྟོག་དེ་ལས་འོང་གི་ཡོད་རེད་བ། За дахин одоо нөгөө янагуух үнэнд байгаа учраас одоо үнэнээсээ бүтсэн гэдэг дахиад нэг бас оюун гараад ирнэ гэж. ད་དེ་ནང་བཞིན་རེད། За үүнтэй ижил. འཇིག་རྟེན་ལས་འདས་པ་རྟོགས་པ་ལས་ཀྱང་ཟེར་ཀུན་རྟོག་ཐམས་ཅད་སྤང་བའི་ཕྱིར་སྟོང་ཉིད་བདུད་རྩི་སྟོན་མཛད་པ། གང་ཞིག་དེ་ལ་ཞེན་གྱུར་པ་དེ་ནི་ཁྱོད་ཀྱིས་ཤིན་ཏུ་སྨད། За ертөнцөөс хэтийдсэн магтаалаас ч бүхэн атгаг бүгдийг тэвчихийн тулд хоосон чанарын аршааныг үзүүлэн зохиовоос хэн нэгэн түүнд шунах аваас түүнийг та бэр машид буруутгасан хэмээн номлосон. 어, དེ་ནས་སྟོང་ཉིད་བསྟན་དགོས་ཡག་ཟེར་ཡག་དེ་ག་རེ་རེད་ཟེར་ན། За нөгөө хоосон чанарыг одоо үзүүлээд байгаа нь юу юм бэ гэхээр ཀུན་རྟོག་ཐམས་ཅད་སྤང་བའི་ཕྱིར་ཟེར་ད་འཇིག་ལྟ་ལ་སོགས་པ་དེ་ལོག་ཤེས་རྣམ་རྟོག་དེ་ཚོ་ཚང་མ་སྤང་ཡག་གི་ཕྱིར་དུ་རེད་ལབ་དགོས་རེད་བ། За нөгөө бүхэн одоо нөгөө бүх атгаг бүгдийг одоо нөгөө тэвчсэн одоо нөгөө тэвчсэнийг одоо хэлж байгаа юм аа гэж. འཇིག་ལྟ་ལ་སོགས་བློ་ཕྱིན་ཅི་ལོག་ཚང་མའི་གི་གཉེན་པོ་དེ་སྟོང་ཉིད་ཡིན་ད་སྟོང་ཉིད་བདུད་རྩི་ཟེར་དེ་རེད་བ་ད་བདུད་རྩི་སྟོན་མཛད་པ། За нөгөө одоо нөгөө хоосон чанарыг аршаан одоо гэж хэлээд байгаа нь болонгуут དེ་ནི་བློ་ལོག་ཤེས་ཚང་མ་གི་གཉེན་པོ་ཆགས་ཡོད། А нөгөө буруу үзэл бүгдийн одоо нөгөө хөрөнгө учраас энийг аршаан гэж энэ дээр одоо тодотгон одоо гаргасан байна гэж. གང་ཞིག་དེ་ལ་ཞེན་གྱུར་པ་ཟེར་དེ་འདྲ་བའི་སྟོང་ཉིད་དེ་ལ་བདེན་པར་གྲུབ་པ་རེད་བསམ་པ་ཞེན་པ་ཡིན་ན། За хэрвээ тэр хоосон чанарыг үнэнээсээ бүтсэн гэдэг оюун. Одоо нөгөө тодорч одоо нөгөө гарах юм болвол དེ་ནི་ཁྱོད་ཀྱི་ཤིན་ཏུ་སྨད་ད་དེ་པས་ནོར་འཁྲུལ་ཆེན་པོ་རེད་ཟེར་བ། За энэ бол одоо том алдаа юм аа гэж одоо. ཞེས་དེ་ན་ལྗོན་ཤིང་ལྟ་བུ་ཡིན་ཚུལ་ལ་དཔྱད་པ་ན་ལྗོན་ཤིང་མི་རྙེད་པ་དེའི་གནས་ལུགས་སམ་སྟོང་ཉིད་རྙེད་ཡོད་ཟེར। За жишээлбэл ургаа модны жинхэнэ мөн ёсыг шинжилвээс мод олдохгүй. За түүний орших ёс буюу хоосон чанар л олдоно гэж. རེད་པ་ལྗོན་ཤིང་ལ་སོགས་པ་བུམ་པ་ལ་སོགས་པ་ང་ཚོ་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་བུམ་པ་མེད་པ་ཤིང་མེད་པ་དེ་རག་གི་མ་རེད་པ་དང། За үнэхээр одоо тийм шүү дээ гэж. За ургаа модыг одоо ургаа мод юм уу, хүнэх байдаг юм уу? За ингээ харагдаж байгаа юмсыг сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол үнэхээр одоо харагдаж байгаа шигээ, үнэхээр харагдаад байгаа шигээ одоо бүтэцсэн зүйл одоо нэгээхэн ч одоо олдохгүй шүү дээ. Одоо ག་རེ་རག་རེ་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་མ་གྲུབ་པ་དེ་ནི་རག་གི་རེད་པ། За юу одоо харагдах вэ гэхээр харагдаад байгаа шигээ эс бүтсэн зүйл л харагдана гэж. སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་མ་གྲུབ་པ་དེ་གནས་ལུགས་ཆགས་ཡོད་རེད་པ་ད་རྙེད་ཡག་དེ་རེད་པ། За нөгөө харагдаад байгаа шигээ эс бүтсэн тэр нь бол одоо нэрлэг одоо юм аа гэж байна. ད་དཔེ་དེ་ནང་བཞིན་ད་ནི་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་ལབ་དགོས་ར་ད་སྟོང་ཉིད་ཁོ་རང་ཆོས་ཅན་བཟུང་ནས། དེ་ནས་སྟོང་ཉིད་ཡིན་ཚུལ་དཔྱད་པས་སྟོང་ཉིད་མི་རྙེད་པ་སྟོང་ཉིད་དེའི་སྟོང་ཉིད་རྙེད་ཡོད་པ་ཡིན། དེ་ནི་སྟོང་པ་ཉིད་ཡིན། За тэгээд хоосон чанарын мөн ёсыг шинжлэхэд ч хоосон чанар түүнийг өөрийг нь ололгүй хоосон чанар түүний хоосон чанар олддог юм. དེ་ནི་སྟོང་པ་ཉིད་ཡིན། Тэр нь хоосон чанарын хоосон чанар мөн. དཔེར་ན་སྟོང་ཉིད་ལྟ་བུ་དེ་ང་ཚོ་སྟོང་ཉིད་ཆོས་ཅན་ཧ་གོ་ར་བུམ་པ་ཆོས་ཅན་ཀ་བ་ཆོས་ཅན་བུམ་པ་སོགས་ནི་ཅིག་བརྟག་དཔྱད་བྱེད་ཡག་ཀ་བ་བརྟག་དཔྱད་བྱེད་ཡག་ཡོད་རེད་པ་དང། За одоо жишээлбэл хумих чойжин одоо нөгөө баган чойжин. За энэ бүгдийг одоо судалж одоо шинжилдэг одоо нөгөө бүр ингээд одоо нөгөө юунаас бүтсэн эсийн түвшин шинжилдэг ийм одоо байх үсттэй. ཡོད་པ་གང་དང་གང་ཡིན་ན་སྣང་བ་ནང་བཞིན་ཞིག་གྲུབ་ཀྱི་འདུག་མི་འདུག་བརྟག་དཔྱད་བྱེད་ཆོག་རེད་པ། За одоо энэ харагдаж байгаа юмсыг энэ харагдаж байгаа шигээ үнэхээр бүтсэн байна уу гэдгийг одоо нөгөө техник технологиор ч байдаг юм уу энийг шалгаж одоо нөгөө болно үсттэй гэнэ. དེ་ཡོད་པ་ཡིན་ན་སྟོང་ཉིད་དེ་ཡང་ཡང་སྣང་བ་ནང་བཞིན་གྲུབ་འདུག་མི་འདུག་བརྟག་དཔྱད་བྱེད་ཆོག་རེད་པ། За түүнтэй одоо ижилхэн хоосон чанар тэр нь одоо нэр одоо тэр нь одоо སྟོང་ཉིད་དེ་ཡང་སྣང་བ་ནང་བཞིན་འདུག་མི་འདུག་བརྟག་དཔྱད་བྱེད་ཆོག үзэгдэж байгаа шигээ үнэхээр одоо байна уу бүтсэн байна уу гэдгийг одоо нөгөө судалж бас одоо болно үсттэй. སྟོང་ཉིད་དེ་ཡང་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་འདི་ནི་རག་གི་མ་རེད། За хоосон чанар тэр нь сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол хоосон чанар тэр нь бол олдохгүй. སྟོང་ཉིད་དེ་ཡང་སྟོང་ཉིད་དེའི་གི་གནས་ལུགས་དེ་རག་གི་རེད། 자, སྟོང་ཉིད་དེ་ཡང་སྣང་བ་ནང་བཞིན་མ་གྲུབ་པ་དེ་རག་གི་རེད་དེ་སྟོང་པ་ཉིད་ཟེར་ཡ་དེ་རེད། За нөгөө сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол одоо жинхнээсээ эс бүтсэн хоосон чанар гэдэг нь л одоо олдох юм аа гэж. དེས་ན་གཞུང་ཤིང་དེ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དེའི་གནས་ལུགས་དེ་དོན་དམ་བདེན་པ་ཟེར། За тиймээс мод тэр нь янагуу хүнэн хийгээд түүний оршихуй ёс тэр нь үнэлэхүү үнэн мөн. ཡན་འགོག་ལམ་དུ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་རེད་འདུག་བ། ཁྱེད་རང་ནོར་གི་འདུག་བ་དེ་ནོར་འཁྲུལ་ཆེན་པོ་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད། За энэ дээр нөгөө юу яасан бэ? Би нөгөө янагуух чанагуух үнэн хоёрыг үнэлэхүү үнэн гэдэг нь чанагуух юм байна. Чанагуух юм биш үү? Нөгөө хамгийн түрүүнд хэлээд байсан дээр нөгөө залруулаа хэлэхэд үнэлэхүү үнэн гэдэг нь бол чанагуух үнэн шүү гэж. Том алдаа гаргасан байна гэж. ཡན་འགོག་ལམ་དུ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་ལབ་གི་འདུག་བ་ནམ་རྒྱུན། ཡན་འགོག་དེ་ཚོ་ཧ་གོ་དགོས་རེད། За энийг хэдүүлээ юуны түрүүнд яг ингээд одоо нөгөө тогтчихъё гэнэ. མདོར་ན་ཅིག་ལྗོན་ཤིང་ལྟ་བུ་དེ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་རེད། За жишээлбэл одоо нөгөө ургаан мод бол ཀུན་རྫོབ་བདེན་པ་རེད། Одоо нөгөө гүнзэв дэмба буюу нөгөө янагуух үнэн. 어 དེའི་སྟེང་གི་གནས་ལུགས་དེ་དོན་དམ་བདེན་པ་རེད། 저도. དེ་ནས་དེའི་སྟེང་གི་གནས་ལུགས་དེ་སྟོང་ཉིད་དེ་ནི་ཡང་དོན་དམ་བདེན་པ་རེད། За түүн дотор байгаа жинхэнэ утга нь болвол одоо үнэлэхүү үнэн одоо нөгөө чанагуух үнэн шүү гэж. དཔེར་ན་བུམ་པ་ལྟ་བུ་དེ་ཀུན་རྫོབ་བདེན་པ་རེད། За жишээлбэл одоо нөгөө хувимхиар жишээ татах юм бол энэ бол одоо чанагуух одоо 딘 kunzub denpa. Одоо лабги чангон лаб бумба tabu tabu te kunzub denpa рис. За одоо гүнзэв дэмба шүү гэнэ, одоо бумба жишээ одоо хувимх бол одоо гүнзэв дэмба. Гүнзэв дэмба се та чот зума го. За гүнзэв дэмба гэдгийг бол одоо нөгөө одоо хуурмаг зүйлийг л одоо нөгөө сайтар ажиглан шинжилээд үзэх юм бол хуурмаг зүйлийг хэдүүлээ одоо гүнзэв дэмба гээ одоо нэрлэчихье гэж. Зума наама наа мэ ба зума шаа. За нөгөө хувимхийг одоо нөгөө яг ингээ үзэгдээд харагдаж байгаа шигээ байхгүй учраас л үүнийг хуурмаг гүнзэв дэмба буюу одоо гэж хэлж байгаа шүү гэж. тэнэ тони сая тэ ко наама наа тон нэ дэ дэмба сэн За нөгөө хоосон гээд байгаа зүйлийг одоо хоосон чанар гээд байгаа зүйлийг үзэгдээд за нөгөө үзэгдээд байгаа шигээ оршоод байгаа учраас үүнийг бол одоо нөгөө тондом дэмба үнэлэхүү үнэн гэж хэлж байгаа шүү. За нөгөө хувимх одоо ургаа мод хувимх за эднэр бол одоо нөгөө гүнзэв дэмба. За түүнээс одоо нөгөө шинэхэн одоо нөгөө сайтар ажиглан шинжилээ үзэх юм бол шинэхэн утга нь бол одоо нөгөө тондом дэмба гээд одоо энэ хоёр одоо үнэний талаар л одоо хэдүүлээ үзэж шүү гэж. Я тондом дэмба тийни теги соннэс 디 нэлу ябите тондам дэмба тини ранги нэлу ла тоне шошин ду сумэ рантенге кунзоб дэмба хеван ян йосе. За үнэлэхүү үнэн түүнийг ялгамжааны суурь болгоод түүний оршихуй ёсыг тавих цагт үнэлэхүү үнэн тэр өөрөө өөрийн оршихуй ёсонд харгалзаад чанартан болох учраас өөрийн дээрх янагуух үнэн гэж номлох ёс ч байдаг юм аа. Я тондам дэмба тини теги сонсе тони табute чошин зонне тони тэнла нэлу тэнла паба инаса гёре. Дони чойжин ша. тони шоши сон тони тэ наман дэмба чөмэ рү тони такси шиби цэ нааса гёре. За одоо нөгөө хоосон чанарыг чойжин болгоод тий одоо хоосон чанарыг одоо нөгөө за нөгөө хоосон чанар одоо тондом дэмба өмнөөсөө бүтсэн. За энэ хоёр бол утга нэг одоо ижил учраас адилхан эднэрийг чойжинд одоо аваад тавиад жишээ татаад. Тэгээд сайтар одоо нөгөө судлаад үзэх юм бол гэнэ. 어 тэнэ тони шоши тондам дэмба тини. За нөгөө 다 тони шоши тони я тон тони шоши тондам дэмба ши ёва. Аа. тэ. За нөгөө одоо нөгөө тондом дэмбаг одоо чойжинд тавьсан тэрийг тэнэ ранги чони ла тони ко чошин шаада ёрва. 동와 니 ла тони тони чошин рва. За нөгөө өөрийнх нь одоо нөгөө хоосны одоо нөгөө чанарт нь одоо нөгөө бид нар хоосон одоо нөгөө хоосныг одоо тавьсан шүү дээ гэнэ. Сая энэ дээр гарсан хоосон өөрөө хоосон гэж гарсан тэр. шошин шаада За тэр нь өөрөө чойжин одоо чойжин бас чойжин болно. тони чошин сон ди тэнг 동와 니 тэн ла пэб ёрва. ранги тэнг тони ла тони ко шошин тони шошин шаада ёрва. 다 품바 라 떼네 내록 땡 라 품바 라 품베 땡 тони тэ 쇼니 рва. 품바 тэ 쇼신 рва. тони чеги зонne тони 땡 라 내록 땡 라 베베 체나 тони тэ 쇼신 다 тони 땡 쇼니 тэ 디 땡 쇼니 야 рва тэ. За энэ нөгөө хувимхиар жишээ татахгүй бол нөгөөх юм би ойлгохгүй. Хувимхиар жишээ татах юм бол хувимх өөрөө чойжин болчихж байгаа юм аа. А хувимхний одоо нөгөө хувимхийг одоо ингээд судлах юм бол тэр нь чони буюу нөгөө чанар одоо болж байгаа шүү дээ. Түүнтэй ижилхэн. Одоо тони шошин ду зонge тони ги 땡 라 тони 땡 라 페베 체나스. 다 호센 샤나 쇼신 зонgnэсэ. За одоо хоосон чанарыг чойжин тавиад 다 тэ 데바 чөмөдү такси шиби цэнас. За үүнийг одоо нөгөө үнэхээр одоо нөгөө үнэнээсээ бүтсэн байна уу үгүй юу гээд одоо нөгөө сайтар судлаад үзэх юм бол тэ 데바 마주바 тэ. За үнэнээсээ бүтээгүй тэр нь тэ шүни шаалуу. Үнэнээсээ бүтээгүй тэр олдож байгаа зүйл нь л чанар юм а гэж. 어 텔라 또네. За үүгээрээ одоо нөгөө шалтгаалаад 아 똥이 ཆོས 돈 담 된 ཆོས་ཅན་རེད. 돈시 다 그 སྟོང་པ་ཉིད་ཀྱི་སྟེང་གི་ཆོས་ཉིད་ལ་ལྟོས་ནས་སྟོང་པ་ཉིད་དེ་ཆོས་ཅན་རེད། ད་བུམ་པའི་སྟེང་གི་སྟོང་ཉིད་ལ་བརྟེན་ནས་བུམ་པ་ཆོས་ཅན་ཆགས་སོང་ང། དེ་སྟོང་ཉིད་སྟེང་གི་ཆོས་ཉིད་ལ་བརྟེན་ནས་སྟོང་ཉིད་དེ་ཆོས་ཅན་ཆགས་འགྲོ་རེད་བ་ཡ། བུམ་པའི་སྟེང་གི་ཆོས་ཉིད་ལ་བརྟེན་ནས་ལྟོས་ནས. За одоо нөгөө хумхины одоо нөгөө བུམ་པའི་སྟེང་གི одоо нөгөө བུམ་པ་བདེན་པ་མ་གྲུབ་པ་དེ་ཉིད. За нөгөө хумих үнэнээсээ бүтээгүй түүгээр одоо шүтээд түшиглээд. དེ་བུམ་པའི་ཆོས་ཉིད་རེད་བ. За энэ бол одоо хумихны чанар юм аа гэж. དེ་ལ་ལྟོས་ནས. За үүгээрээ шүтээд བུམ་པ་དེ་ཆོས་ཅན་རེད་བ. Бум одоо хумих тэр нь чойжин одоо болчихж байгаа шүү дээ. དེ་ནང་བཞིན. За яг үүнтэй ижилхэн སྟོང་ཉིད་ཆོས་ཅན་དུ་བཟུང་ནས. Хоосон чанарыг одоо нөгөө чойжинд бариад 아니 후센 чанар བདེན་པ་མ་གྲུབ་པ་དེ. За хоосон чанар тэр нь үнэнээсээ бүтээгүй тэр нь ཆོས་ཉིད་རེད་བ. Одоо нөгөө чанар одоо болчихж байгаа шүү дээ. хоосон чанар ཆོས་ཉིད་རེད་བ. Хоосон чанарын чанар одоо хоосон чанарын чанар. хоосон чанар чанар དེ་ལ་བརྟེན་ནས་ལྟོས་ནས. Хоосон чанарын чанар одоо тэрээр түшиглээд одоо шүтээд 아니 хоосон чанар ཆོས་ཅན་ཆགས་འགྲོ་རེད. Хоосон чанар тэр нь ч гэсэн чойжин болчихж байгаа юм аа гэж. 그래서 རང་སྟེང་གི་ཀུན་རྫོབ་ཡང་བཤད་ཀྱི་རེད་ད. За нөгөө өөрийн одоо нөгөө юу ཆོས་ཉིད་ཀྱི་དེ་ཀུན་རྫོབ་ཡང་རང་སྤྱིར་བཏང་ཀུན་རྫོབ་མ་རེད་བ། өөрийн ཀུན་རྫོབ་བཤད་ཀྱི་རེད་མ་གཏོགས་སྤྱིར་བཏང་ཀུན་རྫོབ་མ་རེད། འོ་ད་དེ་འགྲིག་སོང། འོ་ད་སྟོང་པ་ཉིད་ཤེས་པ་ཡང་ཡོད་སྟོང་པ་ཉིད་ལ་ངོ་བོ་མི་འདྲ་བ་མེད་ཀྱང་ཁྱད་གཞི་གནས་ཀྱི་སྟོང་ཉིད 20, 18, 16 ཞེས་གསུངས་ཤིང་བསྡུས་ན་གང་ཟག་བདག་མེད་དང་ཆོས་ཀྱི་བདག་མེད་གཉིས་སུ་འདུས་པ་ཡིན། ད་ལྟ་དེ་སྤྱོད་འཇུག་ནས་གི་ཞིག་རེད། 아, སྤྱོད་འཇུག་གི་མི་འདུག་ད་དེ་འོག་ཏུ་གཏོང་དང། ཞེས་གསུངས་ཟེར་ད་སྟོང་ཉིད་ལ་ངོ་བོ་མི་འདྲ་བའི་ཁྱད་པར་མེད་ཀྱང་ཟེར་ད་དེ་མ་གཏོང་དང། За хоосон чанарт мөн чанарын хувьд ялгаатай зүйл юм ялгаатай зүйл མེད་ཀྱང байхгүй ч ялгамжааны суурийн онцлогоор 20 18 16 дөрвөн хоосон чанар хэмээн ангилна гэж. ད་བསྡུས་ན་བསྡུས་པ་ཡིན་ན. За одоо хураах юм болвол བདེན་པ་གཉིས་འདུས་འགྲོ་དོན་དམ་ག་ཟེར་ནི་དེ་གཉིས་འདུས་འགྲོ་དགོས་པ་ད། За нөгөө хураагдах юм болвол нөгөө тондом дэмба гүнзэн ཟེར་གི་མ་རེད། གང་ཟག་བདག་མེད་དང་ཆོས་ཀྱི་བདག་མེད་གཉིས་སུ་འདུས། За нөгөө номын бие үгүй, за нөгөө бодь галын бие үгүй хоёрт одоо ингээд ангилагдаа хуваагдах юм аа гэж. ད་སྤྱིར་བཏང་གི་སྟོང་ཉིད 20, སྟོང་ཉིད 16, སྟོང་ཉིད 8 ཟེར་ཡ་ད་འདྲ་མི་འདྲ་མང་པོ་ཡོད་རེད་བ། За нөгөө хоосон чанар одоо нөгөө 8 16 тэргүүтэй олон байгаа. ད་གཙོ་བོ་དེ་ནི་ནམ་རྒྱུན་ད་སྟོང་ཉིད 16 དེ་བཞག་ཡོད་རེད་བ། За одоо нөгөө гол одоо голчлон одоо нөгөө заншилсан одоо зүйл нь бол хоосон чанар одоо 16 гэдэг нь одоо нөгөө заншилсан одоо ярьдаг юм аа гэж. སྟོང་ཉིད 16 ཟེར་ཡག་དེ་ཚོ་དེ་དགག་བྱ་ལ་ཁྱད་པར་ཡོད་མ་རེད་ད་ཆོས་ཅན་མི་འདྲ་བ་ལ་བརྟེན་ནས་དེའི་སྟེང་གི་རང་བཞིན་མ་གྲུབ་པ་དེ་དེ་ལབ་པ་རེད་བ། За нөгөө хоосон чанар 16 гэдэг нь бол хоригдохууны үүднээс бол одоо нэг тийм одоо нөгөө хоорондоо ялгаатай одоо тийм зүйл бол одоо байхгүй. А харин нөгөө чойжинд одоо нөгөө чойжин дээрээ л одоо жоохон жоохон ялгаа одоо байдаг учраас одоо нөгөө хоосон чанар 16 гэдэг юм аа гэж. ད་དང་པོ་ནང་སྟོང་པ་ཉིད་ཟེར་དེ་རེད། ནང་སྟོང་པ་ཉིད. Нан домбо. ད་ཐོ་རོ་ཟེར་ན. Одоо дотор одоо нөгөө хоосон чанар гэж. དང་པོ་དེ. За эхнийх нь ནང་སྟོང་པ་ཉིད་ཟེར་ཡ་དེ. 덤보니 아. མིག་སོགས་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་རེད། མིག་གི་ཤེས་པ་མིག་ཤེས་ཡོད་རེད་བ། མིག་གི་ཤེས་པ་དེ་གང་ཟག་གི་རྒྱུད་ལ་ནང་ལ་ཡོད་རེད་བ. За нөгөө дотоод нөгөө хоосон чанар хоёр байгаа гэсэн. За эхнийх нь болонгуут энэ нүдний ухааны дотоод хоосон чанар хоёр юу лам мэ да. Хоосон дотор хоосон гэдэг нь дангаараа чанар дотор хоосон чанар. ད་ནི་ནང་གི་ཤེས་པ་མིག་གི་ཤེས་པ་རྣ་བའི་ཤེས་པ་ལ་སོགས་པ་དབང་ཤེས་དེ་ཚོ་གི་ཡེ་ཤེས་དེ་ཚོ་བདེན་པ་མ་གྲུབ་པ་དེ་ནང་སྟོང་པ་ཉིད་ཟེར། За нөгөө нүдний ухаан, за нөгөө энэ чих хамар. Энэ одоо дотоод эрхтний энэ ухаан үнэнээсээ бүтээгүй гээд байгаа зүйлийг л одоо энд одоо хэлж байгаа юм аа. 다 나 За энэ нь бол одоо дотоод одоо нөгөө хоосон чанар. 다 나 라 구 강사 희비 유 나 요 바. За яагаад дотоод гэж хэлээд байгаа юм бэ гэхээр бодь галын одоо жүд одоо биед харгалзаж байгаа одоо нөгөө биед харгалзаад байгаа учраас л одоо нөгөө дотоод хоосон чанар гэж хэлж байгаа. 어 되네 야 치 동원이. За одоо нөгөө гадаад одоо хоосон чанар гэж. 다 치 동원이 랍도 맥 맥소 남히 족 유 족 요 바. 조 자 저 로 рэгжа шүү зо чил 요 바. За үүнтэй ижилхэн за нөгөө дүрс, за дуу, за үнэр одоо эд нар чинь бол одоо нөгөө гадааддаа орчихно шүү дээ гэнэ таван одоо нөгөө 다 조 자 저 로 рэгжа шүү 세 도 칠 jar 바. 어 저 나와 나 히 랑 이 마 저 바 달 치 동원이 세 요 За энэ бүхэн одоо нөгөө өөрийн мөн чанараасаа бүтээгүй тэрийг за нөгөө гадаад хоосон чанар гэж одоо хэлж байгаа. Тэр шинаа 동원이. За нөгөө гадаад дотоод хоосон чанар гэж одоо байна. 신나 동원이 세 나 앙보 요 바 맥 앙보 네 맥 앙보 네 다 이 앙보 앙보 요 바. За одоо нөгөө энэ нүдний эрхтнээс ахуулаад 어 데 За нөгөө нүд марда та мэг мэг амбо нэ нави амбо та амбо түг ёр. За одоо нөгөө 6 эрхтэн байгаа шүү дээ. Нүдний эрхтнээс ахуулаад 6 эрхтэн байгаа. За энэ нь бол өөрийн мөн чанараасаа бүтээгүй энэ нь бол за гадаад дотоод одоо нөгөө хоосон одоо чанар гэдэг нь юм шүү гэж. 어 그래서 нанги хибала дуны ко шишаа дээр ба. За энэ яагаад вэ гэхээр дотоод одоо нөгөө ухамсараас болоод энэ одоо нөгөө гадаад гэж одоо хэлж байгаа шүү дээ. чиги зүгсол дуны нан чаа дээр ба. За гадаад дүрсээс болоод дотоод гэж одоо байгаа шүү дээ гэж. Тэр ранхиги мажуэн чинан дунга нисэ. За энэ нь өөрийн мөн чанараасаа бүтээгүй учраас гадаад дотоод одоо хоосон чанар гэсэн юм аа. 다 가바 요리 있었는 벤 맥 도도 дуанде. За энэ нь одоо хаана байгаа вэ гэхээр одоо нүдний энэ одоо нөгөө мэг амботэн динала ёр ба. За нүдний эрхтэн болвол энэ одоо хүний энэ нөгөө юуны бөөрөнхий юуны цаана байдаг юм аа. байгаа. За энэ нь бол одоо ухамсар биш, энэ бол одоо дүрс. чи амбот чи тэнла ёр ба. За энэ хэлний одоо нөгөө эрхтэн болвол хэлэндээ л байгаа. чи цаамала ёр мар ба. За хэл одоо нөгөө бүхэлд нь одоо нөгөө тэр эрхтэн одоо байхгүй шүү дээ гэнэ. За одоо нөгөө бид нар чихрийг одоо хүргэсэн төдийгөөрөө одоо шууд амтлахгүй шүү дээ гэж. За жишээлбэл одоо нөгөө хэлний тэр одоо нөгөө эрхтний мэдрэхүй цэг нь л одоо нөгөө хүрэх юм бол амтагдана уу гэхээс биш бүхэлд нь бид нар тэр амтыг мэдрье гээд хүргэх юм бол одоо тэр одоо бас амтагдахгүй шүү дээ гэж. За биеийн эрхтэн гээд байгаа зүйл бол толгойноос хөл хүртэл бол одоо ингээд одоо бүгдөөрөө тархсан юм аа. За тэр нь одоо яаж мэдэх вэ гэхээр биднүүсийн биед хаана ч хүрсэн мэдрэгжил байвал энэ бол одоо биений эрхтэн. 어 야, 다 뜻이 тэнэ 동완이. Одоо хоосон чанарын хоосон одоо чанар. 동완이 сэндэ 동이 랑이지 마주바 тэр. За хоосон чанарын хоосон чанар гэдэг нь хоосон чанар нь өөрийн мөн чанараасаа бүтээгүй. 어 야, 다 тэр. 다 тэнэ ngава тэр ཆེན་པོ 동완이. ཆེན་པོ 동완이. том 다 랍. том. 제가 다 랍. том 샤나. За одоо нөгөө том үлэмж том хоосон чанар л гэж. том хоосон чанараас 촉수도 яг та. За нөгөө 10 зүгийг одоо том хоосон чанар дээр одоо тавьд юм аа. 촉수도 나와 나 이 촉수 여러 여러 나 이 제 라그 말이. За нөгөө 나와 나 김에 яг ба. За 10 зүг одоо байгаа мó гэвэл одоо тэр одоо байгаа. Одоо шууд одоо мухарлаж одоо болохгүй. А ингээд үзэгдээд одоо байгаа шигээ байгаа мó гээд одоо сайтар ажиглан шинжилээд үзэх юм бол одоо байхгүй тэрийг одоо хэлж байгаа юм аа гэж. 어, 다 тэнэ 동 담바 동아니. За 动。 За үнэлэхүү одоо нөгөө утгаараа одоо хоосон чанар гэж. 어 다 སངས་རྒྱས་ཀྱི་ཐུགས་ཆོས་སྐུ་དང་མྱང་འདས་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་ཚོ་རེད། མྱང་འདས་སངས་རྒྱས་ཀྱི་དེ་ནི་ཡང་སྟེང་གི་སྟོང་ཉིད་ཡོད་རེད་བ་དང་ཉོན་མོངས་སྤངས་པའི་སྤངས་པ་དེ་འདྲ་ཡོད་རེད་བ། За бурхны одоо нөгөө хоосон чанар байгаа шүү дээ. Нисванисаас одоо нөгөө хагацсан одоо нөгөө ཉོན་མོངས་སྤངས་པའི་སྤངས་པ་ཡོད་རེད་བ། འོ་དེ་ཚོ་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་ལ་དོན་དམ་པའི་སྟོང་པ་ཉིད་ཟེར། За одоо нисванисаас одоо ангижирсан тэвчигдэхүүн байгаа шүү дээ. За түүнийг Тэр རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་དོན་དམ་པ་སྟོང་པ་ཉིད། За түүнийг мөн чанараасаа бүтээгүй тэрийг болонгуут одоо нөгөө үнэлэхүү үнэн одоо хоосон чанар гэж байгаа юм аа гэж. ད་བདུན་པ་དེ་འདུས་བྱས་སྟོང་པ་ཉིད. За долоо дахь нь болонгуут одоо хуран འདུས་བྱས хуран үйлдсэн. Одоо хуран үйлдсэн одоо хоосон чанар. ད་དེ་གཙོ་ཁམས་གསུམ་དུ་བཞག་དགོས་རེད་བ། За үүнд болонгуут одоо гурван сансар огторгуйг одоо тавьж болно. རྒྱུ་དང་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་ཡོང་རྒྱུ་དང་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་འཇིག་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ། За нөгөө уг үрийн шалтгаанаас бүтээд за бас уг үрийн шалтганаасаа одоо ингээд үгүй болдог учраас үүн дээр одоо гурван сансар огторгуйг одоо тавьж болно. Тэр нь འདུས་མ་བྱས་སྟོང་པ་ཉིད. བཏགས་པ་དེ་ཚོ་རེད་བ། За одоо нөгөө думачи одоо нөгөө хоосон чанар гэдэг тэр нь болонгуут одоо мөнх одоо юмсыг одоо жишилж одоо ойлгож болно гэж. ད་ནམ་མཁའ་ལ་སོགས་བཞག་ཆོག་རེད་བ། За огторгуй тэргүүтэнг одоо үүн дээр одоо жишээ татаж болно. ད་དེ་ནི་མཐའ་ལས་འདས་པ་སྟོང་པ་ཉིད། За མཐའ་ལས་འདས་པ་རྟག་མཐའ་དང་ཆད་མཐའ། За одоо хязгааршгүй одоо хоосон чанар. རྟག་མཐའ་ཟེར་དུས་བདེན་པ་གྲུབ་སོང་ན་རྟག་མཐའ་རེད་བ། མེད་ད་རྟག་ཆད་ཀྱི་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བ། རྟག་མཐའ་དང་ཆད་མཐའ། ད་དབུ་མའི་ལྟ་བ་ཞིག་ཡོད་རེད་བ། རྟག་མཐའ་དང་ཆད་མཐའ་གཉིས་རྟག་ཆད་ཀྱི་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བའི་དབུ་མ་ཞིག་ཡོད་རེད་བ། དེ་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་མཐའ་ལས་འདས་པ་རེད། ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་འཛིན་ན་རྟག་མཐའ་རེད་ད། ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་ཞིག་འདུག་བ། ཡོད་མ་རེད་ངས་འགྲེལ་བཤད་རྒྱག་ཐུབ། ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་ཡོད་མ་རེད་བ། За нөгөө юмс бүхэн үнэнээсээ одоо бүтсэн зүйл одоо нэгэхэн ч байхгүй. Тэр རྟག་མཐའ་རེད. За энэ нь болонгуут དམ одоо нөгөө дамтаа. ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་འཛིན་སོང་ན། Дамтаа хязгаар гэсэн үг үү? ད་མཐའ་ཟེར་འདི་ནས་མར་ཟག་འགྲོ་ཡག་དེ་རེད་བ་ད་དོན་དག་མཐའ. Одоо хязгаар одоо халил гэх юм уу? Тийм үү? Одоо халил одоо нөгөө халил дунах за нөгөө хязгаар гэж одоо орчуулах. ད་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བའི་བཏང་སྙོམས་མཐའ་གཉིས་དང་རྟག་མཐའ་དང་ཆད་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བའི་དབུས་ཅིག་ཡོད་རེད་བ། За өмнө одоо нөгөө өмнөх хичээлүүд дээр бас орж ирсэн нөгөө хоёр халилын талаар одоо нөгөө өмнөх хичээлүүдээр яриад байсан шүү дээ. Түүний одоо нэг халилыг одоо энэ дээр яриад байгаа юм. ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པར་གྲུབ་པ་རེད་ཟེར་ན་དེ་ནི་རྟག་མཐར་ལྷུང་འགྲོ་གི་ཡོད་རེད། За нөгөө юмс бүхэн үнэнээсээ бүтсэн гэх юм бол энэ бас одоо нэг халил рүүгээ одоо ингээд унчнаа. བདེན་པ་མ་གྲུབ་ན་མེད་དགོས་རེད་ཟེར་ན་ཆད་མཐར་ལྷུང་འགྲོ་གི་ཡོད་རེད། За үнэнээсээ бүтээгүй л болвол одоо байхгүй гэх юм бол энэ бас одоо халилаасаа одоо бас унчнаа. ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པ་མ་གྲུབ་ཀྱང་མེད་དགོས་མ་རེད་ཟེར་ན་མཐའ་གཉིས་དང་བྲལ་བའི་དབུས་རེད། За нөгөө юмс бүхэн үнэнээсээ бүтээгүй ч гэсэндээ одоо байхгүй байх албагүй маа гэж байгаа нь болонгуут одоо хязгаар дээр хязгаар ཟེར་དེ་མ་རེད་ད། ཆོས་ཐམས་ཅད་བདེན་པ་མ་གྲུབ་ཀྱང་མེད་དགོས་མ་རེད་ཟེར་ན་མཐའ་གཉིས་དང་བྲལ་སོང་བ། དབུ་མ་ཟེར་དེ་རེད་བ་ད. За энэ бол одоо нөгөө хоёр халилтай одоо байгаа шүү гэж. Энийг одоо энийг бол одоо төв. Энийг бол одоо нөгөө төвийг сахиж байгаа байдлыг л юу тэр хэлж байгаа маа гэж. тэр རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་ལ་དེ་ནི་དེ་ཐོག་མ་དང་ཐ་མ་མེད་པའི་སྟོང་མ་མཐའ་ལས་འདས་པའི་སྟོང་པ་ཉིད་ཟེར། ད་དེ་ནི་ཐོག་མ་དང་ཐ་མ་མེད་པའི་སྟོང་པ་ཉིད། ཐོག་མ་ཡོད་མ་རེད་ཐ་མ་ཡོད་མ་རེད། За нөгөө эцэс ч байхгүй одоо нөгөө одоо эхлэл гэж байхгүй хязгаар гэж одоо байхгүй хоосон чанар гэх юм. ད тэр འཁོར་བ་དེ яг. За үүн дээр болонгуут одоо нөгөө хорвоо одоо хорвоог одоо орчлонг одоо жишээж болно. འཁོར་བ་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་རེད་ད. За одоо нөгөө хорвоо одоо нөгөө өөрийн мөн чанараасаа бүтээгүй түүнийг одоо жишээ татаж одоо тавьж болно. Тэр ཐོག་མའི་མཐའ་ཡོད་མ་རེད་བ. За энд бол одоо нөгөө хязгаар. Одоо гэж байхгүй шүү дээ. འཁོར་བ་འགོ་བཙུགས་རེད་ཟེར་ཡོད་མ་རེད་བ. За яг эндээс одоо нөгөө хорвоо одоо эхэлсэн юм аа гэдэг зүйл бол одоо орчлон эхэлсэн юм аа гэдэг зүйл сансар огторгуй эхэлсэн юм аа гэдэг зүйл байхгүй шүү дээ. ད 14 དོར་བ་མེད་པའི་སྟོང་པ་ཉིད. За 11 дахь нь དོར་བ་མེད་པ. དོར་ཟེར་གཡུག་ཡག་དེ་རེད་བ. За нөгөө орхил үгүй орхил одоо байхгүй одоо хоосон чанар гэх юм. ད་ཐེག་ཆེན་གྱི་ལམ་དེ་ཚོ་རེད་བྱང་ཆུབ། За нөгөө эх хүлэгний одоо мөрийг одоо бодит одоо нөгөө мөрийг одоо хэлж одоо болно. དེ་ནམ་ཡང་དོར་ཡ་ཡོད་མ་རེད་བ. За их бодит сэтгэлийг одоо хэлж болно. За их нигүүлсэнгүй сэтгэлийг одоо жишээ татаж үүн дээр одоо хэлж болно. 어 དེ་རང་བཞིན་མ་གྲུབ་དོར་བ་མེད་སྟོང་པ་ཉིད་ཅེས། За энэ нь болонгуут одоо нөгөө өөрийн одоо нөгөө мөн чанараасаа бүтээгүй үүнийг торва торва мевас. Одоо нөгөө орхил үгүй хоосон чанар гэж одоо хэлж байгаа гэж. ད་དེ་ནི་རང་བཞིན་སྟོང་པ་ཉིད. За нөгөө одоо мөн чанар нь хоосон 어 དེ་ཆོས་ཐམས་ཅད་དང་པོ་ནས་བདེན་པར་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར་དེ་རེད། Мөн чанар нь хоосон чанар гэд одоо нөгөө ཐམས་ཅད་སྟོང་པ་ཉིད་དང་པོ་ནས 이게 སྟོང་པ་ཉིད་སྟོང་པ་ཉིད་དེ་འདྲ་པོ་འགྲོ་གླེང་འོང་གི་རེད་བ། འདི་དང་པོ་ནས་རང་གིས་གྲུབ་ཡོད་མ་རེད། སྔ་མ་བདེན་པར་གྲུབ་པ་ཞིག་དེ་ནས་ལམ་སྒོ་ནས་བདེན་པ་མ་གྲུབ་པ་དེ་འདྲ་མ་ཡིན་པ་དང་པོ་ཉིད་ནས་ཐོག་མ་ནས་རང་བཞིན་གྲུབ་ཡོད་མ་རེད་ཟེར་དེ་རེད་བ། За үүн дээр болонгуут ерөөсөө анхнаасаа юмс одоо одоо нөгөө хоосон юм аа. Хоосон юм аа үнэнээсээ бүтээгүй юм аа. Одоо нэг үед одоо хоосон байж байгаад өмнө нь одоо хоосон байж байгаад одоо байхаа больчихсон юм аа ч гэдэг юм уу ийм одоо жишээгээр биш. Ерөөсөө эхлэл анхнаасаа л одоо хоосон юм аа гэдгээр жишээ татаж. ད་ཆོས་ཐམས་ཅད་སྟོང་པ་ཉིད. За юмс бүхэн одоо нөгөө хоосон чанар. ཁམས 18 དང་འདུས་བྱས་དང་འདུས་མ་བྱས་ད་ཚང་མ་བཞག་བྱུང་རེད་བ། ཁམས་ཐམས་ཅད. ཁམས 18 ཡོད་རེད་བ། За одоо нөгөө сансар огторгуй одоо нөгөө 18 одоо 18 байгаа. За тэгээ нөгөө хуран үйлдсэн одоо нөгөө одоо хуран үйлдсэн бүхнийг одоо жишээ татаж үүнд одоо хэлж болно гэж. དེ་ནི་རང་གི་མཚན་ཉིད་སྟོང་པ་ཉིད. За нөгөө өөрийн мөн чанар хоосон чанартай гэж. ཆོས་གང་དང་གང་ཡིན་ན་རང་གི་མཚན་ཉིད་དང་སྤྱིའི་མཚན་ཉིད་ཡོད་རེད་བ། За нөгөө юмсын хоосон чанарыг ярихад өөрийн мөн чанар одоо нөгөө гаднах одоо нөгөө мөн чанарыг одоо ярина шүү дээ гэж. དཔེར་ན་མེ་ལྟ་བུ་ཆ་བཞག་པ་ཡིན་ན. За жишээлбэл одоо нөгөө галаар жишээ татвал རང་ཚ་ཞིང་གསལ་བ་ནི་མེ་རང་གི་མཚན་ཉིད་རེད། За нөгөө түлж байгаа одоо түлээд байгаа нь болонгуут одоо галын мөн чанар шүү дээ гэж. དེ་ནི་མེ་བདེན་པ་མ་གྲུབ་པ་དང་མེ་མི་རྟག་པ་དེ་ཀོ་བུམ་པ་དང་ཀ་བ་དང་ཚང་མ་གཅིག་པའི་གཅིག་མཚན་ཉིད་ཆགས་ཡོད་རེད། За нөгөө гал тэр нь одоо нөгөө үнэнээсээ бүтээгүй үнэнээсээ одоо нөгөө бүтээгүй тэр нь одоо үнэнээсээ бүтээгүй одоо ингээ болчихоор одоо галтай ижилхэн одоо нөгөө багана ч байдаг юм уу? Эд нар яг ижилхэн одоо ингээ болчихж байгаа юм аа. ད་དེ་ནི་མི་དམིགས་པའི་སྟོང་པ་ཉིད. Нэг མི་དམིགས. За зоригдол үгүй хоосон чанар гэнэ. ད་དེ་དུས་གསུམ་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་སྦྱར་དགོས་རེད་བ། За дүүсэм буюу 3 цаг одоо 3 цаг үнэнээсээ бүтээгүйг одоо энэ дээр одоо татаж одоо жишиж болно. དེ་ནི་དངོས་པོ་མེད་པའི་ངོ་བོ་ཉིད་སྟོང་པ་ཉིད། 어 мэт. དངོས་པོ་མེད་པའི་ངོ་བོ་ཉིད་སྟོང་པ་ཉིད། ད 16 དེ་རེད་ད. За одоо нөгөө 16 дахь нь болонгуут за དངོས་པོ་མེད་པའི оо нийт энийг юу мөн чанар. ད་འདུ་ཤེས Юмс одоо мөн чанар байхгүй одоо хоосон чанар гэж орчуулагдах юм шиг. ད་རྒྱུ་དང་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་རྒྱུ་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་བྱུང་བའི་གི་ཆོས་ཐམས་ཅད་རང་བཞིན་མ་གྲུབ་ཏུ་བཞག་དགོས་རེད་བ། За үүн дээр болонгуут за юмс бүхэн уг үрийн шалтгаанаас бүрдээд 어 དེ་ཚོ་ཚང་མ་ད་ཆོས་ཅན་ལ་བརྟེན་ནས་མི་འདྲ་མི་འདྲ་མི་འདྲ་སླེབས་འོང་གི་རེད་བ། За энэ бүхэн болонгуут энэ нөгөө цоожноос хамаараад одоо нөгөө ялгаатай ялгаатай жишээнүүд одоо гарна шүү гэнэ. Одоо цоожноос хамаараад. ད་དེ་ཚང་མ་བསྡུས་པ་ཡིན་ན. За энэ бүгдийг нь одоо ингээ хураах юм болвол གང་ཟག་གི་བདག་མེད་དང་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཟེར. Энэ бүгдийг хураах юм бол за номын бие үгүй, за бодь галын бие үгүйд хураагдана. གང་ཟག་གི་བདག་མེད་ཟེར་ཡག་དེ. За бодь галын бие үгүй гэдэг нь ཆོས་ཅན་གང་ཟག་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་བཞག. чойж ганс. ཆོས་ཅན་དེ་གང་ཟག. За нөгөө цоожин дээр гансаг одоо бодь галаа тавиад ད་ང་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་བཞག་དེ་གང За нөгөө раншин гээд мөн чанар нь бол үнэнээсээ бүтээгүй би одоо བདག་མེད་གང་ཟག་གི་བདག་མེད་ཟེར་དུས་དེ་ང་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ། За би одоо нөгөө өөрийн мөн чанараасаа бүтээгүүг чанар дээрээ тавиад ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཞེས་ང་ལས་གཞན་པའི་ད་བདག་ལས་གཞན་པའི་ཕུང་པོ་ལ་སོགས་པ་དེ་ཚང་མའི་གི་སྟེང་གི་རང་བཞིན་མ་གྲུབ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཟེར། За нөгөө номын бие үгүй гэдэг нь ད་ང་ལས་གཞན་པའི་གི. За нөгөө надаас бусад ད་ཆོས་གང་དང་གང་ཡིན་རང་བཞིན. За юмс одоо юу л вэ? དེ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཟེར། За энэ бүгдийг номын бие үгүй гэж хэлж байгаа. ང་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་ན་གང་ཟག་བདག་མེད་རེད། ངའི་ཕུང་པོ་རང་བཞིན་མ་གྲུབ་པ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་རེད། ང་རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ། За би өөрийн мөн чанараасаа бүтээгүй тэр нь གང་ཟག་གི་བདག་མེད་ཟེར། За энэ буд галын бие үгүй. ངའི་ཕུང་པོ་ལ་ཕུང་པོ. Аха. За миний цогцос རང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ། миний цогцос өөрийн мөн чанараасаа бүтээгүй энэ нь ཆོས་ཀྱི་བདག་མེད་རེད. За номын бие үгүй юм а. བྱས་ཙང་ཀ་ད་ངའི་གི་ཕུང་པོ་དེ་རང་བཞིན་མ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཤ་ཆགས་མ་ཡིན་ན་བུམ་པ་དང་ཀ་བ་ལ་སོགས་པ་དེ་ཚོ་ཚང་མ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་ཆགས་འགྲོ་ད། За миний цогцос өөрийн мөн чанараасаа бүтээгүй учраас одоо нөгөө номын бие үгүйдээ орчиж штэ. А тэгэхээр би болоогүй одоо бүх юмс бүгдээрээ одоо нөгөө энэ хумих тэр одоо баг нь бүгдээрээ одоо нөгөө чойжин одоо нөгөө дагми буюу номын бие үгүйдээ одоо ингээ орчиж байгаа юм аа гэж. 다 눈에 དེ་གཉིས་སུ་འདུ་ས་རེད་ད. За ингээ бүгдийг нь хураах юм бол энэ хоёртоо ингээд одоо хураагдчихаж одоо болж байгаа үстэй гэж. ད་གང་ཟག་བདག་མེད་ཁ་ཚང་སྒོ་ནས་ཏམ་ཆོས་ཀྱི་བདག་མེད་གོ་མང་ཤེས་རེད་བ། ཤེས་རེད་བ། За энэ хоёр одоо бие үгүйн талаар өмнөх хичээлүүддээ одоо эхлээд нэлээ одоо олон удаа одоо орсон хэлсэн байгаа гэж. 어, 다 དེ་རིང་འདི་བཞག་གི་ཡིན་ད. За өнөөдөр энэ хүрээд хичээлээ өндөрлөё гэж. དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་དེ་ཡོད་རེད. За үнэхээр одоо одоо жоохон хатуу шүү гэж. དཀའ་ལས་ཁག་པོ་ཡོད་རེད་དེ་ནི་འདི་ཡག་པོ་ཞིག་ཧ་གོ་བ་ཡིན་ན་དེ་ནི་ཡག་པོ་ཆགས་ཀྱི་རེད། За үнэхээр одоо бэрх хатуу байлаа гээд үүнийг л одоо жоохон ойлгочих юм бол үнэхээр одоо бид нарт ашиг тустай. ནམ་རྒྱུན་ཧོ་སེན་ཆ་ན་ལ་དུས་ལས་སླ་པོ་འདུག་ག། Биднүүсийн одоо жир ерөнхий одоо нөгөө ердийн одоо нөгөө яриан дунд хоосон чанар гээд одоо ярихаар яриа өрнөхөөр нэг их л одоо амар хялбар юм шиг одоо ойлгогддог. མོ་དེ་ཚོ་ཧོ་སེན་ཆ་ན་སྒོམ་ལ་ཁྱོ་ག་རེ་སྒོམ་ཧོ་སེན་ཆ་ན་སྒོམ་གི་ཡོད་ལས་སླ་པོ་ལབ་གི་ཡོད་རེད་བ། За одоо бусдын одоо амнаас одоо хоосон чанар гэдэг үг гарахдаа ч амархан хялбар. А нөгөө чи юу хийж байгаа юм бэ гэхээр юу бясалгаж байгаа юм гэхээр би хоосон чанарыг бясалгаж байгаа гэж хэлэх нь ч одоо хэлдэг нь ч олон одоо ийм хялбар шүү дээ гэж. ད་ལྟ་འདི་གནས་ཚུལ་དེ་ཚོ་ཡག་པོ་མ་ཤེས་ན་ང་ཧོ་སེན་ཆ་ན་སྒོམ་གི་ཡོད་ཟེར་ཏེ་སྐྱག་རྫུན་འགྲོ་གི་ཡོད་རེད། За саяны энэ хэлээд байгаа зүйлүүдийг учир шалтгааны үүднээс олон талаас нь одоо нөгөө ойлгоод бясалгахгүй болвол а одоо хоосон чанар бясалгаж байгаа одоо гэдэг нэрийн цаана бол одоо их хэцүү болчихж байгаа үсттэй гэж. 어 དེ་འདྲ་ཡིན་དུས་ད་འདི་ཚོ་ཏོག་ཙམ་ང་ཚོ་གལ་ཆེན་པོ་ཞིག་འདུག་བ། За энэ бүгдийг бид нарт одоо асар чухалд одоо нөгөө барьж ойлгодог байх хэрэгтэй байна. Их чухал юм а гэж одоо боддог байх жишээний байх хэрэгтэй байна. འཁོར་བ་འཁོར་གཞི་ཚང་མ་མ་རིག་པ་དེ་ནས་ཡོང་གི་ཡོད་རེད། За энэ хорвоод эргэлдээд байгаагийн ёзоор нь бол ерөөсөө мунхаг гэж одоо өмнөх хичээл дээр хэлсэн шүү дээ гэж. འཇིག་རྟེན་རྒུད་པ་ཇི་སྙེད་པ་དེ་ཡི་རྩ་བ་མ་རིག་པ་ཟེར། འཇིག་རྟེན་ན་རྐང་ད་ཅིག་རྒུད་པ་ནད་གནོད་པ་གདོན་ད་ལྟ་སྡུག་ཤག་ག་རེ་ནི་ཚང་མ་བདག་འཛིན་ལ་བརྟེན་ནས་ཡོང་གི་ཡོད་རེད། За энэ одоо өвчин зовлон ад дон одоо энэ зовлон зүдгүүр гээд байгаа зүйл чинь за энэ бол ерөөсөө биед барьснаас л одоо нөгөө биед барьсан үзлээс л энэ бүхэн одоо үүдэлтэй шүү гэж одоо бас хэлсэн гэж. སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་བློ་ལ་བརྟེན་ནས་རྨོངས་པ་བཟློག་པར་བྱེད་དགོས་མ་གཏོགས་གཞན་དག་ཐབས За нөгөө хоосон чанарыг оносон билгүүн гэдэг зүйлийг л онож байж энэ бүгдээс одоо хагацах одоо арилгах юм аа гэж. ང་ཚོ་ལྷ་ཞིག་སྒོམ་པ་ཡིན་ནའི་དེ་འདྲའི་མཆོད་པ་ཅིག་ཕུལ་བ་ཡིན་གང་དང་གང་ཡིན་ཟེར་སྟོང་ཉིད་གལ་ཆེན་པོ་རེད་འདོད་རེད། За бид нар одоо тахил өргөдөг ч юм уу. За одоо нэг лха бурхныг одоо тодотгоод үүсгээд одоо бясалгадаг ч юм уу. За ямар ч одоо үед энэ хоосон чанарын ойлголт гээд байгаа зүйл чинь их одоо бид нарт одоо их чухал юм одоо юм байгаамаа гэж. 어 야 네 ག་ལེ་ག་ལེ་ཧ་གོ་གི་རེད། За тэгээ аяндаа тэгээ ойлгоно гэж. ག་རེ་ཟེར། ད་ཆོས་ཅན་ཟེར་དཀའ་ལས་ཁག་པོ་མ་རེད་འདི་ཚོ་ཚང་མ་ཆོས་ཅན་རེད་དེ། ཆོས་གཞན་ཟེར་ནི་ཆོས་གཞན་ཟེར་ནི་འདི་ཟེར་དེ་རེད་དེ. Энэ одоо ламжив цоожин, аяга цоожин, микрофон цоожин, утас цоожин, ширээ цоожин, сандал цоожин. Юмыг юмсыг жишээ татаж тавьж байгаа зүйлийг цоожин гэдэг. Энийг яг оноос нь нэр бий болоогүй. 东尼登了，东尼登了，别别一的рэ. Э. Садвата гэсэн энэ гурван хайрцаг ерөнхийдөө ингээд нөгөө тухайн дэлгэцэж байгаа асуудлыг одоо тавьж явдаг байхгүй. Энээс гаргахгүй ямар нэгэн одоо өөр илүү үгүйгээр асуух ёстой, өөр илүү үгүйгээр хариулах ёстой. Тэрний хамгийн эхний тэр цоожин буюу тэр сууринд нь тавиад юу ч тавьж байдаг тэр. Тэрийг цоожин гэж нэрийг хэдийн сууринд гэж байгаа юмыг цоожин. Жишээ нь одоо юу гэдэг хүн гэж хэлэхийн тухайд тэгэхээр хүн гэхээр тавьчаад дараагаар наа хүн гэдэг чинь таван зогцноор бүрдсэн би одоо сэтгэлийн бүртгэл бүрдсэн ийм зүйл шүү дээ гэдгийг дараагийн тайлбар дээр хэлж байна. Тэрний өмнөх юун дээр хэлэлцэх гээд байгаа зүйлээ цоож ཆོས་གཞན་ཟེར་ནི་གཏན་ལ་འབེབས་པའི་གཞི་རེད། སྟོང་ཉིད་གཏན་ལ་འབེབས་ཀྱི་ཡིན་ན་མི་རྟག་པ་གཏན་ལ་འབེབས་ཀྱི་ཡིན་ན་གཏན་ལ་འབེབས་པའི་གཞི་དེ་རེད་ལོ། Энэ цоожин гээд байгаа зүйлийг нотлон буулгахын дөрвөн суурь гэж хэлчихэж болно. За, жишээлбэл хоосон чанарын нотлон буулгахын нэгдүгээр суурь ч байдаг юм уу. За, жишээлбэл мөнх бусын нотлон буулгахын суурь. Одоо нөгөө мөнх бусыг ярихын тулд нотлон буулгахын одоо суурь нь хэрэгтэй үсттэй. Мөнх бусын тэр нь мөнх бус байхгүй юу? གང་དང་གང་ཡིན་རེད་བ། Оноос нь нэр байхгүй. དངོས་པོ་ཡིན་དང་བཏགས་པ་ཡིན་གཏན་ལ་འབེབས་སའི་གཞི་དེ་ཆོས་གཞན་ཇག་ཤོར་བ། За, тэгэхээр энэ нотлон буулгахын суурин дээр болонгуут одоо энэ бүгдийг цоожинд одоо буулгаад одоо хэлчиж болж байгаа үсттэй гэнэ. Тэгэхээр энийг оноос нь нэрийг би үнэхээр одоо олоогүй мэдэхгүй байгаа учраас дараа бол энийг цоожноороо явахаар болж байгаа. Ерөөсөө цоожин гэдэг нь юмсыг жишээ татаж байгаа нэрийдлийг л ерөөсөө цоожин гэж явчихсан амар юм билээ. Тэгэхгүй бол нөгөө аймаар их олон жишээ татаж ярих гэдэг. ཆོས་གཞན་ཟེར་དེ་ཡིན་གཅིག་མི་ཡོད་པ་ཡིན་དགོས་མ་རེད་རོང་ར་ཆོས་གཞན་ཟེར་ཡིན་འདུག། За, жишээлбэл цоожин гэдэг ихэд жишээ татаж одоо татахын тулд заавал одоо нөгөө байхгүй байх албагүй шүү дээ. Одоо байдаг одоо байхгүй байх албагүй. Жишээлбэл эвэртэй тулай цоожин гэж байгаа. Болно шүү дээ. སྟོང་ཉིད་གཏན་ལ་འབེབས་པ་ལ་ཆོས་གཞན་དེ་ཀུན་རྫོབ་ཡོད་པ་དགོས་པ། 어 야. Тэгэхээр дараагийн одоо мөн чанар тодорхой хэлэх гээд འཇམ་པའི་དཔའ་བོ་ཇི་ལྟར་བརྒྱན་པ་དང་ཀུན་ཏུ་བཟང་པོ་དེ་ཡང་དེ་དག་ཀུན་གྱི་རྗེས་སུ་བདག་བློ་ཅན་དགེ་བ་དུས་གསུམ་གཤེགས་པའི་རྒྱལ་བ་ཐམས་ཅད་ཀྱི་བསྔོ་བ་གང་ལ་མཆོད་དུ་བདག་གཞན་དགེ་བའི་རྩ་བ་འདི་ཀུན་ཀྱང་བཟང་པོ་སྤྱོད་ཕྱིར་གངས་རི་ར་བས་བསྐོར་བའི་ཞིང་ཁམས་སུ་ཕན་དང་བདེ་བ་མ་ལུས་སྤྱན་རས་གཟིགས་དབང་བསྟན་འཛིན་རྒྱ་མཚོ་ཡི་ཞབས་པད་སྲིད་མཐའི་བར་དུ་སྐྱེ་བ་ཀུན་ཏུ་ཡང་དག་བླ་མ་དང་འབྲལ་མེད་ཆོས་ཀྱི་དཔལ་ས་དང་ལམ་གྱི་ཡོན་ཏན་རབ་རྫོགས་ནས་རྡོ་རྗེ་འཆང་གི་གོ་འཕང་ཕྱག་འཚལ་བ་དང་མཆོད་སྦྱིན་བྱ་བ་དང་རྗེས་སུ་ཡི་རང་བསྐུལ་ཞིང་སོགས་དགེ་བ་ཅུང་ཟད་བདག་གིས་ཅི་བསགས་པ་ཐམས་ཅད་རྫོགས་པའི་བྱང་ཆུབ་ཆེན་པོ།